За төвшөгийн подкастыг хэлж байна. Энэ өдрийг, энэ цаг хугацааг төвшөгийн подкастыг сонсож өнгөрүүлж байгаа танд маш их баярлалаа. Подкастаар би та бүхэндээ бас нэг илүү сонирсодон, өөрсдөө үзэж харсан зүйлийг бас нэг үзүүл сонирхуулъя гэж энэ хүү подкастуудыг хийдэг юм аа. За ингээ өнөөдөр надтай хамт манай дөлгөө мэн надтай хамт байна. Дөлгөөнөд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За, дэлгүүнтэй энэ удаа юу ярмаар байна вэ гэхээр дэлгүүний мэн бас нэг сонирсодн зүйлүүдийг бас айгүй их мэдэж ирдэг юм а яг нэг үг хэлэхэд. Би ингээл гэртээ байж ахчихил. Аага нэг ийм сонслоо, тийм сонслоо өдргээл. Тэгээ өнөөдөр дэлгүүний мэн их сонирхолтой а дээрэс нь хүмүүст их хэрэгтэй зүйлийг мэдэж ирсэн болохоор энийг бол ганцхан би мэдээд одоо өөрөө өөртөө хадгалах нь бол бас муха юм байна гэд манай миний подкастыг сонсдог уссуудтайгаа бас хамтдаа цуг мэдья гэд өнөөдөр энэ сэдвээр одоо подкаст хийхээр боллоо. За сэдвийн юу лээ? За сэдвийн нь болохоор гадааддах. Одоо за сэдвийн гадаадд амьдарч байгаа. Гадны иргэдийн тухай. Аахан. Тэдрийн соёлоо хэрхэн хадгалж авч явж чадаж байгаа тухай би нэг юм ярих гээд. Тэр их сонин тий. Тэгээ манай монголчууд маань бас ер нь олвол маш их олон монголчууд за дэлхийн өнцөг болон бүрт амьдарч байгаа. А тэгээ тэр өнцөг болон бүрт амьдарч байгаа монголчууд маань яг өөрсдийнхөө монгол гэсэн энэ соёлоо бас тэ хадгаж үлдэж цаашаа үр хүүхдүүдтэй уламжлуулж өгч чадаж байна уу гэдэг талаар бас та бүхэн бас нэг бодорой. Тэгэхээр мэдээж бас зарим нэг усууд бол мэдээж чадж байгаа. Яг гэртээ ингээ сайхан үндэснийхэн хувцсаар, за тэгээ үндэснийхэн одоо хэлээрээ ярина. За тэгээ дээрэс нь өөрсдийнх үндэсний тавилаа хивс мивс ингээ бүр ингээ зориулаад Монголоос авчраа тий. Үр хөвгүүдтэй ингээ тайлбарлаж өгөөд ингээ явдаг бас хэсэг бүлэг усууд байна. За хэсэг бүлэг усууд бол тэрнийг бүр ингээ өгөөсгээд бүр тас ингээ орхисон бас хэсэг бүлэг усууд бас байна. Би тэр ингээ харж яхад тий. А тэгтэл яг ингээд шивэдэд бол бит хоёр бол гадны иргэд шүү дээ. Яг энтэй адилхан бас бусад гадны иргэд маань яг одоо энэ шивэдийн энэ нөхцөл байдлын орчин үеийн энэ рүүгээ уусдаг юм уу? Аль эсвэл бас энэ олон жил амьдрахтаа үндэснийхэн соёлороо бас хадглаад ингэж явдаг юм байноу гэдгийг дэлгөөнөө маань өнөөдөр бас нэг орны ямар орны хүмүүс илээ? Өнөөдөр биш шүү дээ арай. А өмнө ч бас харж ирсэн шүү дээ. Хараагүй арай. Харж исэн ч гэшиг. Шүү чи хамт ажиллаж байгаа гэв үү? Тэгээ 2 жил хамт ажиллаж байгаа юм ихтэй тийм. Үгүй тийм дэрэг чин тэгээ харж байгаа үстэй хажуунаас нь. Аа, ярьж байгаа, ярилцж байгаа. Аа, за, за окей. Харж үлгээд. За, за тэгээ тэрийг хаваалцсна. За. За, миний нэг таньдаг одоо хамт ажиллаж байгаа Гамби гэдэг улсаас ирсэн. Гурван эмэгтэй байгаа. За, энэ гурван эмэгтэйтэй бол би арай удаан бие нэг танина. Харин за би дахиад тэрнээс цаашаа баг 10 эмэгтэй танина. Тэр 10 хүмүүс бас Гамбигийнх. Гэтэ тэр хүмүүстэй болохоор зүгээр нэг өдөр л хамт ажиллаж үтсэн, эсвэл нэг 2 өдөр ажиллаж үтсэн, 3 өдөр ажиллаж үтсэн тийм л хүмүүс байгаа. Тэгэл ингээл зүгээр зүс мэдэх нэрийн баг мартцсан. Царайгийн нэг хальт харуул санаал. Тэд чинь хоорондоо амар айтлахын тэлэр баг ялахгүй. Үснүүтэй тэд нар бол хоорондоо би нэг ялгана. Мэдээж ялгана. Яа тэлэр тэд нэр эрэх болгонд өөр парикта ирдэг. Нэг өдөр улаас дээрэл нэг өдөр богино харвстэ би ингээ толгой эргээд энэ хин нүлээ гэл ингээл баг амар гайхдаг байхгүй тэнгэр би ингээ яг шокнд ороод бодсом удаа ингээ өнгөт ингээ яг мэдээл шууд мэдээд хоорондоо төстэй уулзраас амар хамаатнуудаараа амьдэрдэг хоорондоо амар төстэй уулзраас би тэр байна гэл би бүр сандраад ингээл бантдаг байхгүй за тэгээ ягаад энэ ярьж ин гэхлээр хамт ажиллажсэн хүүхнүүд ингээ бүгд төр бие нэгэ таньдаг амар сонио. За одоо жишээлбэл Гамбил бол би нэг танаад идэх тий. Тэг би энийг бүр эртнээс ингээл гайхаал. За л Гамби нууд чи нөгөө Гамбиагийн хүмүүс чи. Үндэснийхээ баярыг амар өргөн тэмдэглэдэг шивэдэд. За. Өөрсдийнхөө хүрээнд бол амар тэмдэглэдэг. Тэгээл ер нь ингээл ер нь л нэг тийм зарим талаараа Монголтай аягүй төстэй байхгүй. Тэгэл бид хэрнээс нь ингээл анзаарчаал тэдний нутгийн хүмүүсийн соёл тэр юм надад аягүй сонин санагдаад байдаг гэсэн болохоор ингээл үе завхархаараа юм хүм асуугаал сониучхаал. За тэгсэн чинь ингээл ярилцаад хад ингээл одоо цоглуулж авсан олж авсан мэдсэн зүйлүүдээ одоо ингээл өнөөдөр дахиад нэг ингээл уулзаа зөндөө юм сонсоо баахан инээлдэ. За ерөөсөө
яг миний яг анханасаа л ингээл гатарлаа л ингээл тоочглоодсэн бодол маань зөв байсан байна. Гэргийг өнөөдөр ингээл мэдчихсэн. Тэгээ би бүр чамд ярих гад төвшөө гэдэг. За яасан гэсэн чинь? Манай ажлын маань гурвын одоо нэг нь Мариама гэдэг хөхгүй. За тэгсэн чинь манай Мариамаг би өөр газар ажиллаад бүр одоо жил гар ингээ өмнө нэг бас нэг гамбигийн хөөх натанд ажиллаад тэгээ би ингээ зааж өгөөл за ингэж ажилт энэ ажил ингэж хийдэм бид ингээл за ингээл хийжсэн чи нөгөө хүн чи надтай ингээл яраа идэл чи хаанаас ирсэн юм ирсэн ингээл ингээд чи өөрөө хаанаас ирсэн гэж гамбиа гэд нөө олон харууд чи хооронд ингээ яалахад хэцүү аль орноос чи вэж болно штэ өөд тийм үү би бас нөгөө өөр ингээ газар би гамбины хөөхөндөө ажилладаг мэжлэг хин юм гэдгсэн чи А ну нэрийг хэлэхээс өмнө хаани хаани ингэдэг нөө нэг ажилтны юм газрын асуугаад локейшнийн асуугаад аахгүй тэгэхээр би а тийнд гэх нөө газрын хэлч аа Мариама юу гэсэн би шокнд тэгээ яаж мэдчихэ гээд тэгсэн чинь аамир ингэдэг нөө би винийгээ баг бүгд таньдаг хоорондоо тэгээд хин хаан ажилгаар нь баг ингэ мэддэг оо Мариама тэр айд ажилтдаг тэр айд ингэ бүгд мэддэг зэ чиний нөгөө асардаг нөгөө хүн чинь тийм нэг хүн байдаг те тэргээд Би бүр ингээд аймаа шок гэдэг. Анх удаагаа уулзчих мөртлөө. Тэгээд за чи яаж ингэ бий жаа гэсэн чи хамаат. Оо за ингэ хамаат байлаа. За ингэ тэрний дараа бас нэг хэдэн сарын өмнө шүү дээ. Бас нэг хүүхэнтэй ингээл сайн нээлт хүүхэн. Тэгээд бас надад амар таалагтаал. Гэр дээр амар нээлттэй айгүй илхэмсэг. Нэг юм нь жоохон хэрүүлч. Жоохон хил ам ихтэй. Тэгэхээр маш болгоомжтой харьцахгүй бол жоохон эвгүй үйлдэл гарах юм шууд ингээл дайраалаа гэдэг. За тэгсэн чи нэг хүүхэн бас амар ингээл гоё тийм найрсагхай штэ. Найзрахал. Тий, найзрахал. Тэгээ шууд Гамбиан тодорхой. Яагаад тэгэхээр ингээл том бөхстэй яг ингээл нөө стил царай тий. Яг л Гамби байгаа юм чи. Парик мэрик нөө. Тий. За тэгээ тэр хүн дээр тэлч Гамба гэхлээр би шууд нөө өмнө тэр хүн таньжсэн юм чи ингээд аа тийм үү би таны хаас ингээ 2-3 хүн тань гэсэн чинь хин хаана ажилтгий ингээл тэгээд би бүр мэддэг бол за энэд ингээ мэдчихэж байгаа юм байна. Аа нөө Мариам Эйми тэр мэрэг гэдгсэн чи оо тэр чи бүгдийн тань. Тэрийг тань. Тэгээ би өмнө нь танилцчихсэн бүр тэр хуучны охиныхаа нэрийн л зүгээр санаал хэлсэн чинь тийм урт төстэй, тийм биш нөгөө тийм хумстай, тийм байна уу. Тэр чинь парик оруулж зардгий. Хумс зардгий тэргээ. Ингээл ерөөс би нэгээ бүр ингээл нэгэнгүү мэдээд. Аа. Бүр хийдэг ажил, хаана ажилладаг бүр ингээл хамгийн мэдээд. Тэг би бүр гайхаад та нар Гамбиачууд Шведэд хэр их байдгүй гэсэн чинь маш. За. Хэдэн мянгаараа. Тэгээ монголчуудаас их вэ гэдэг. Мэдээж монголчуудаас их. Монголчууд бол нэг шведэд за алтан бустойгоор 100,000 гэдэг шүү дээ. За тийм бүр 7-8,000 ч явсараа алтан болчихсон шүү дээ. Тэгээ одоо хүмүүс гэж яриад байгаа. А тэгтэл гамбиачууд болохоор маш олон байдаг. А гэхдээ гамбигийн нийт өөрийнх нь эрэгт нь 2 сая орчим. Өөртөө хэлж байгаа. За би яг нэг Google дээр бүр баттатгаа та бүхэн бас хараарай. Тийм ч их хүнтэй биш. Тэгээ тийм болохоор нэг айл гэхдээ ингээд 6-7-9-10 хүүхэдтэй ч юм уу те. Айгаа олон хүүхэдтэй гэдэг учраас Ярсо нэг одоо ургийнх нь нэг удмынх нь нэг төрөл саднгууд л гэхэд амар олол байд юм байна. Аа. Тэгэхээр ерөөсө бараг энд байгаа хүн ганцаард нь гэсэн одоо ганцаараа гэсэн ойлголт бараг байхгүй шах уу? Нэг одоо ингээд сараач юм уу нараач юм уу гамбай нэг хүн байлаа гэхэд тэр хүний бараг тэр чигээр ингээд үеилүүд нь ч юм уу те ингээд амар хүмүүс ингээд энд амьдардаг. Ерөөсө тэгэл өөртөө хүүхд гарахтаа амар олол хүүхд гаргадаг. Ерөөсө үржил үржил ингээд ерөөсө 3-4 хүүхэд бол баг тооцогддог тийм тий. Тэгээд ингээд ийм олон байгаа учраас яаж игээд ямар нэгэн байдлаар хамаатан болчихдаг гэнэ хорондоо. Одоо тэгэл одоо жишээлбэл би нөгөө тэр хоёрыг гэл ингээл нөгөө Мариамад ярьсан чинь нөгөөх нь аа тэр чинь манай хамаатан аа тэр чинь манай тэр манай тэрний хамаатны тэрнтэй суусан гэдэргээл. Тэр бүр ингээл пүүх ямар амар мэдтэй. Тэг би энэ амар сайн танина. За тэгээ эднийхнаас ингээд харсан чинь нэг давуу тал байгаа. Маш их давуу талаа зэрэгдчихэв. Тэрнийг үе гэхэлэр маш гэр бүлсэг. За тэг яг ялангуяа энэ Шведэд байгаа шиг одоо ийм жоохон хүүтэн хүндийдүү те зөвхөн гэр бүлээ гэж ингэж амьдэрдэг энэ Швед стилийн Швед хүмүүсийн хажууд Гамбиачууд Шведэд маш олон жил амьдэрсэн атла. Шведийн энэ юунд соёлд одоо соёлч гэж те Шведийн амьдралын хэм маягт ороогүй. Яг үндэснийхээ юм. Ингээд нүдэн дээр байгаа гурван хүний амьдрал дээр миний бүр яг нүдэн дээр ингээм хамт ажиллаж байгаа гурвын амьдралаар ингээд жишээ болж харагдаж байгаа хгүй. За жишээлбэл энэ яриад байгаа Мариама гэдэг хүүхэн маань 13 настай хахтаа анх Шведэд иржсэн. Тэгээд анх Шведэд ирээд анх удаа цас барьж үзээд бүр ингээд цасыг хараа баярлаад тэр хүнд цасардаг. Тэгээд цасаар ингээд ухаан жилаагүй 13-таад ингээд тогж тогж ороод ирчих гар нь үлдсэн. Харагдсан. Тэрийг өөрөө мэдрээгүй цасаар ингээд гараа хөлдөөж одоо хайрагдана гэдгийг юу ч мэддэггүй. Анх удаа цасаар ингээд тоглож байсан гэдэг надад ярьдаг байхгүй. Би 13 настай хахтаа анх Шведэд ингээд ирж байсан гэд. Тэгээ надад бүх юм шинээсэн бүр ингээд шоконд орж исэн гэд ярьж байгаа. Аа тэгээд шал өөр очингоос ирсэн.
дулаан орон. А тэгтээ ингээд бүр ингээд бөөнөрө ингээд ерөөсөө амар тийм нээлттэй юм гадраас ирсэн. Швед ирсэн чинь ингээд бүхэн хаалга алга хаагаад. Тэгээ би ингээд Шведд ирээд ингээд анх амар гоё орчинд байсан боловч айлууд ингээд тааралдаа сайн уу жоохон ингээд ерөөсөө хаалга хаагаал бараг цанхороо ингээд харж байгаа юм. Ингээд амар сайн орчинд ингээд ирээд би шокнд орж исэн ингээд ярьдаг байхгүй. За тэр хүүхэн маань одоо ингээд 45 таа. 44 билээ 45 таа. Тэгэхээр чи одоо ойролцоогоор 30 жил болвол илчиг амьдарсан. 13 тагаас эхэлсэн хүн энд амьдраад ингээд явхад бол бараг Швед стилээр болохоор тий. Мэдээж тэд нар яг Швед стилийн энэ хэв маягийн амьдрал хэмжээг авсан нь авсан. Гэхдээ хамгийн гайхалтай нь юу гэж бүгд үндэснийхээ хэлээр ус цаас. Энд 30 жил амьдрахта 13 тай хүн ч одоо энд 30 жил амьдрахта энчээс нөхөртөө олно да. Гамби хүнтэй асуусан байна. За дундаас нь гарсан хүмүүс нь бүгд төрөг гамбигаар ярьдаг. Энд төрсөн тэр 5 хүүхэд нь 5 хүүхэдтэй. Одоо 44 5-тай нэс 5 хүүхэдтэй. Тэгэхэд тэр хүүхдүүд нь бүгд өөрөө өөрсдийнхөө үндэсний хэлээр ярьдаг. Аа тэгээд ээжд байгаа одоо гэр дотроо зөвхөн тэд нар өөрсдийнхөө хэлээрээ л ярьдаг юм заншилтай. Бүр багаас нь тэгээ сургацсан. Манай ээж энэ төрч яг л намайг тэгдэг байсан. Манай энэ соёл хэлээр дамжуулж бид нар бие биенийг маш сайн ойлгоно. Тэгээ бие биенийг илүү дотн уулна. Бас соёлоо хадгалж чаддаг учраас хэлийг мартуулж хизээч болохгүй. Энийг манай хүүхдүүд октодч мэдж байгаа. Тэгэхээр эмэгтэй болохоор өөрөө 40 их настай хэрнээсээ хамгийн том охин нь одоо ингээд 22 настай. Тэгээ 22 настай охин нь болохоор өөрийнхөө үндэсний хэлээрээ маш сайн ярьдаг, яг цэвэр ярьдаг. А тэгээд хамгийн тэтри авууштай нэг юм нь хүүхдээ 2-3 настайгаас нь ч юм уу те гамбэр руу явуулчихдаг. Оо зэт. 100 амралтаар нь 2-3 сар болгочиход аваад ирдэг. Хүүхдээ албаар ингээд жил болго явуулдаг. А ингээд яваад амгад нөх хүүхдээ яваад өөрийнхөө үндэсний соёлыг ингээд хараад тэнд хүмүүс хичнээн ядууч гисэн ямар гоё найрсаг байгаа. Бием нэгэ хоолоор яаж дайлж байгаа те. Айл ямар гоё гэр бүлсэг байгаа. Тэр бүхний нүдэрэ хараад Шведэд буцаж ирээд үнэхээр сайхан ч гэсэн нөгөө ялгаануудыг харьцуулахыг хардаг учраас ээж нь юусоо баг өгөлж янших шаардлагаар хүүхдүүд харьцааг ингэж харч явсаар явсараад 20 гарцаа хүүхдүүд нь өөртөө саналаа ээжээ би гамби явмаар байна гэдэг. Оо. Тэгээд гамби руугаа ингэж явдаг заншил ингээл тогтчихдэг. Аа яг тэр Мариамдас өөрт нь яг тэр тогтсон. Багт ээж нь ингээд хичнээн бичгээрэн даваал амар хэцүү цагийн үед тулал амьдрсан гэсэн ээж нь хүүхдүүдийн хайх соёлыг алдуулахгүй гэдэг. Амралтаар нь хүүхдүүд ингээд гамбер явуулчихдаг. Гамбер явж ирэхэд тийм үнтэй байдггүй гэн. Шууд ингээд явчихдаг. Тэгээ хямдхан байдаг. 6-7 цаг явал очичихдаг гинэ. Тэрнийх тийм явж ирэхэд бол тийм үнтэй юм таасуудалтай тийм биш. Хамгийн гол нь хүүхдээ тэнд байлгаж хилийн сургадаг, соёлыг харуулдаг. Хүмүүсийн бие юм та дотногоо энэ харилцаа, энэ хайр, энэ бүх юмыг маш сайн ойлгуулад а тэр шивэдэд ирэхлээр хүүхд нь маш ухаантай өсдөг гинэ. Элдв амьдсын хэрэгт хүүхд орох нь арай бага тий. Хар тийм одоо юу гэдээ энд байгаа нэг хэцүү асуудлууд бас байгаа штэ. Тэрийг бас ингээд хэцүү амьдрал, сайхан амьдрал хоёрыг харилцаа ялгааг л зөв хүүхдүүдэд харуулчихдаг юм байна. Аа энэ ч болохоор хэрэв байгаад ихэнх хүүхдүүдний юм сайхан газар ангил байгалахлаар бараг өөртөө ингээл угасаал ингэж амжих хэрэгтэй гэж бараг мэдчихэр. Аа тийм хүүхд нь өөртөө трийгээ яг багтаад гэж мэдэрчээсээ учраас хүүхдүүд яг ингээл байн эхлээл нүгөөд нь дургуйч байна, дуртай чинь тэгж явуулж байгаа. Эсвэл өөртөө явъя гэдэг болตก гинэ. За одоо ингээд жил алгын зуны амралтаа авна. Зуны гинэ одоо нэ семестр авна. Семестр авахлаар 12 сар давдаг дандаа. Тэгээ нийт гамбичуудын өөртөө хань яг ингээд хийдэг одоо хөвчл алцсан гинэ. За. Шведд одоо дийлэнх гамбичууд ерөөсөө 12 сард семестр авдаг. Одоо амралтаа ажлын амралтыг 5-7 хоногийн амралтаа авдаг. За зарим бүр цоглуулж байгаад нь 2 жил 3 жилээр цоглуулж байгаа бүр урттаар ингэж авдаг гинэ. Аа за. Яагаад гэвэл гамбиад болохоор маш дулаахан. Тэгээ өвөл яг эд өвлийн үеэр бол гамбид их дулаахан байдаг. Урт нартай өдржөнгөө юм сайхан байдаг. Тэгээ эдгээр чинь өөр дулаан газраас ирсэн учраас Шведийн 1-2 цаг гэж харахуу болчдаг. Тэгээл амар бороо ороод цас ороод юм хөөхт муухай энэ цагаа гарыг айгүй дургуу. Тэгээ яг тэр цаг агаарыг тааруулаад гамби руу авчдаг гинэ. Тэгээ шинэ жилиг тэндээ гаргадаг. За. А тэгэхээр энэ ч яг нэг шинэ жилээр ингээл бөөм бэлэг сэлб билдэл ингээл айгүй хэсэг мөнгө зарцуулагддаг. Тэр зүгээр л тэр зарцуулах мөнгнөөсөө химнэл гамбид очиод хангалттай сайхан байж гал үрэтэрдэг гинэ. Амар хямдхан. А тэгээ одоо энэ Шведэд зарагдаад байгаа үнтэй ногоо могоч зүр захын булангийн дэлгүүрээс гараад яг дөнгөж шинэ талбайгаас одоо ургасан шинхэн ногоо худалдаа төвчин хоолнууд нь амар одоо байгалийн цэвэр байглаараа гэдэг аахгүй юу? А Швед болохоор пакетаад янзлаад угаагаад ингэсэн гэдэг юм. А манай хоол одоо ногоонууд бол чихэл нөгөө чинжүү минжүү тий. Оригоро. Ямар ч одоо витамин ийг байх. Тэгэхээр бидний идчихэж байгаа ногоо хүнсхийнд амар эрүүл байдаг гэж яриад байгаа байхгүй юу? Тэгээд ингээд нутгаа ярихлаараа бүр ингээл бүр нүдэн гэрэлтэл ингээл бүр бараг чарлаа л намайг бараг загинж байгаа юм шиг ярьж байгаа юм чи. Аа та сэтгэлийн хөдөлгөөн. Тэгээд тэгж их сэтгэлийн хөдөлгөөн ингээл ярьж байгаа хараа ингээл харангуут ингээл атаарах маш юм шиг.
30 жил амьдарчаад юм. Тэгтэл нөх хүүхдүүд нь идэрч одоо хитдэг үе нь одоо ирчээд байна. Одоо нөх хүүхд нь хүүхд гарах юм бол ингээд Шведэд анх ээж аав нь ирсэн Мариамыг үе хүүхдийнх нь үе тэрний хүүхдүүд ингээд тэр чинь ингээд 3 4 дэх үе нь хүртэл явна шүү дээ. Тийм байна. Тэгтэл эднэр хилээ хадгалж чадчихжээ. Соёлоо. Соёлоо хадгалж чадчихжээ. Аа тэгээ идэр чи дандаа үндснийхөө хувцсыг өмсч явдаг тийм. Үндснийхөө хувцсыг дандаа ч өмсгөн яхаа нэг тийхгүй. Өдөр тутамдаа хэрэглээ сурцсан шүү дээ тийм. Тэгтээ нөгөө нэг баяраа болон үндснийхөө хувцсыг аягүй гоёор өмсөн нөгөө баяртаа зориулаад хувцсаа энэ төр ойж моё юулсан тийм гой гой хувцснуудаа өмсч өмсөөл. Аа тэг хамгийн авууштай юм нь. Аа юу. Гэр бүлэрээ ингэж одоо тийм олоолаа төрчихсөж байгаа учраас юма хоорондоо ингээ хуваадаг биеүнийгээ ингээ амирх биеүнийгээ гидэг. Аа тэр нь ингээ нөгөө яг Монгол манаа юм төрсэн орчинтай амир ойрлцоос нэгдэад байхгүй. Тэгээ ингээд амжаа. Нэг удаа ингээ ярьжсэн наа Шведэд хиний нэг очих байгаа бол уршлаа дуцтаад сайн байна уу? Найз нь тэтгээ очиё. Тэр тэгэлж болж гин үү? Чиний ажил яа. Бас тулгаа тэлчих юм бол нөгөө хүн нь дургуутсан. Аа уучлаарай бид тэр завгүй гэл ингээ тэ. Тэгэхээр дараа 7 хоног эсвэл одоо бараг сарын өмнөөс тэ би танаад тэтгээ очиё шүү, тэтэн цагт очиё шүү гэдгээл хилжиж нөгөө хүн нь тэр өдрийнхаа цаг өдрийг харчааж аа би юм тэр завтай чирээрээ гэж хэлдэг те. Энэ бол Швед Шведтэй л амьдрал юм аа. Хизээж огт хилэлгүүгээр гэрийнх нь хаалган төгшө орж ирдэггүй. Тэгж болохгүй те. Тэх юм бол баг гайхаж байхад сонирн байдалд орно те. Баг цай өгөхгүй шүү дээ. Орж ирсэн. Баг уурлаад байгаа юм шиг дүнд болно шүү дээ. Тэгээ ийм стилийг эдгэр өөртөө амар дургүй н гамби хүмүүс. Тэг яад гэхэлэр тэдний гамбид нь болохлоороо зүгээр хажуудлын айл руу дураар агсан. Хүүхдүүдээ чирээл олуула молуула зүгээр сайн уу гэж ороо нөгөө тийм ороо тэр юм гэж. Тэгээд тэ нэрээ хоолоор бүмгтөөс гой гой хоол игээл дайлаал ингээд би энэгээ баян дайлдаг. Хоолны мөнгө авдггүй гэж байна нөгөө яриад. Яагаад вэ гэхэлэр Шведэд би энэ дайлахтай маш харам байдаг. Нэг айлд ороод нэг жоох юм амсах гэхэд хүртэл ингээд айгүй хэцүү идэх тийм. Бид энэ шивэд хүмүүс харамчтай юм болов эсвэл яагаад юм болоо гэх. Тэгээд юм идэх юм бол яг өөрөөсөө зөвхөн бүг бүг гэж юм удаал төлнө. Анх бол тэр нь амар тэнэгс нэгддэг байсан бол яванда уусаад өөрөө ойлгодог болоо. Ойлгодог болоод яагаад ингэдэг бас нэг нь. А гэхдээ заримдаа бас юм дайлах бие бинийгээ ингэж гоё зүгээр төлөөдөг өөр ингэх юм байх хэвээр тий. Гэтэл нөө дийлэх за дайлдаг зөндөө бол шивэдүүд бас байдаг тий. Дайлуулжсэн үед бас байгаа ш. А дийлэх хүмүүс нь болохоор ингэ дайлах жоохон дурггүй. Тэгээд яг ингээл яг өөр өөртөө таагаад амьдраа сурцсан болохоор яг ингээл өөр өөртөө болоо болго. Тий баг. Бөөнөрөө баг гертэнгээ цуглаах та чи хоол авчирсан үгээд амшиг орох тий. Өө тэр юу парти тийм үйлчлэг төрсөн өдөр идэр чи өөртөөхөө идэх өөртөөхөө уух пим юу барьж ирдэ шүү. Тэгэл өөртөөхөө нөгөө пив уух пива барьж ирэл хөргчөнд нэгээд баярлаа л тэгэнгүүтээ өө миний авчирсан тэр пивийг надад гаргаад өгөөрэй гэл тэг нөгөөт нь гаргаж өгөөл тий. Би тийм төрсөлдөд очиж гайхаж ирсэн шүү дээ. Өөрийнхөө уух пив архиа барьж очиод уугаад тэгээд ингээд юу яах вэ? Тэгэхээр нөгөө ийм соёлтой, ийм жоохон нөгөө зөвхөн гэр бүл доторхоо баг ээж аваагач сайн харж халамжилж чаддггүй. Иш дүүнэр хоорондоо тийм амар татнас хэж чаддггүй. Ерөөхдөө бол ингээд том би даалал бол насан туршлал бол өөр өөр хамдэрлэг ерөөсөөл өөр өөр ха биеийг харицаал ингээд явцдаг. Энэ амьдрал бол ерөнхийдөө явсаар явсаар эцээд маш одоо хүндий хүүтэн юм нийгмийг бүрдүүлсэн байгааг одоо миний одоо ойлгож байгаагаар энэ зургт харна гарч байгаа хүмүүсийн ярьж байгаа эфемер энэ юмнуудын сонсголоор буцаагаал одоо нөх хүмүүсээ ингээл одоо буцаагаал нөхчүүдийн асрамжид байгаа тий ганцаараа ингээл амьдарч байгаа хүмүүс энэ бүхэнд анхаарал нь чиглэлээ яагаад хөхчүүд амиа их хорлтой ганцаардлаас болж байна одоо баяр болохоор хөхчүүд нь амиа их хорлт нь ихсэж байна Юуны ганц би хүмүүс нэ яг л ганцаардлаас болоод энэ улсад ганцаардл гэдгийн өвчин дэндүү их. Тэгээд нөө сэтгэл зүйчд нүйчд нь маш их тийм юмны ажилнаж их. Дээл тийм хүмүүс чинь нөгөө ганцаардсан тэг ингээл ингэсэн хүмүүс. Гэтэл одоо манай монголчууд чиг а энэ нөгөө нэг гамби энтер шиг ийм гэр бүл нэрэ олноороо үеэлүүдэр хамаатан саднараа харахад бол жунгаарлаа л ингээл албатай юм шиг бие бинийгээ ингээл жунгаарвал тийм ингэж аам шиг болчих. Эцээ эцэд бол юусоо ганцаардтгүй ганцаардлыг мэдэрдгүү гэдэг өнөөдөр ярьж байгаа байхгүй. Би Шведэд байдаг ч гэсэн ганцаардлыг мэдэрдгүү. Яагаад тэлэр Шведэд манай бараг эсвэл нэг хүн болгонд ярих юм бол би бараг хамаатан болчихно. Гэнийгээд тэгэл бид нар уулзлаас аа баа баа бүх юм ярьдаг. Ярьдаг учраас л хаана ажилтгийн нүртэл мэдээд байгаа байхгүй. Тэгэд тэд нарт ямарч стресс байдггүй нөгөө нэг хамгийн маадах гэж яриалаа чинь цацаалаа чинь хаа гэж бүх юм яриал ингээл мэдээс нуух юм байдаг л халтай тий. Гэтэ энэ нөгөө ийм амьдралын хэм маягийн тэдрийг айгүй гой хөнгө амьдруулдаг. Дээрээс нь гаднаасаа 45 таа гэхэд над шиг харагддаг.
дөнгөж 29 30 юм шиг харагддаг. Тав хүүхдтэй гэж хин чийхгүй. Зүгээр зэгзээс ингээл те амар амар бүхс хөхмөгтэй ингээл амар амар хүүхнүүд нүүр талисэн заяа. Тэгэл стил мстил нь бэ зүгээр гүцгэдэггүй. Тэж штт. Тэгэл би ингээл бодохдоо анханасаа л хэдэн настай 30 эд төсрэйл 32 3 5 ч юм уу тийм бах мах гэсэн чи 45 та. За дахиад нэг хүүхдэд танилцлаа. За энэ итерч аяга залуу харагддгийн гэл бац цаа чи 40-тэй юу 39-тэй юу гэхдээ 48-тэй. Гих мэтлээ ингээд амар наснаас залуу харагддаг. Тэгээд нөгөө мэдээж эдрийн гэнд нь ч байгаах. А дээрэс нь ийм стрессгүй амьдрал ууж идчихэж байгаа зүйлс хийжсэн. Би өвнийгээ ингээд дайр цайл ийм сайхан сэтгэлийн ийм юм надад аягүй гой санагдсан. А дээрэс нь бас нэг анзаарсан юм. Харин энэ үхэж байгаа гайгүй. Зүгээр зүгээр. А за. Нэг анзаарсан юм. Хүн нас орохтаа. Одоо хүн ингээд энэ хорвоог орхиод явахтаа хамгийн төгсгөлд ер нь маш олон хүмүүсийн ингээд битсэн ярьсан тий юмнууд ингээд сонсож хахад хүн нас орохтаа юунд хамгийн харамсдаг вэ гэхэл тэгэхээр хүн болгол мэдчихэж штт тий эд хөрөнгөндөө ч юм уу тий эсвэл одоо би эсвэл тийм машин одоо тийм эд хөрөнгө тийм хүүхэн тийм залууч тийм үү хүн тэгж боддггүй гэдгийг хүн болгол мэдчихэв. Юу боддөг вэ гэхэлэр ерөөсөө олон хүнтэй а найз нөхөд байсан, олны дунд байсан, олны хайрыг хүртсэн, эсвэл олныг хайрлсан тий, бусдын дунд дотор байж чадсан хүмүүс явчлаа. Яг нөгөө насрахынхаа өмнө болвол ингээд арай нэг тийм сэтгэл өвих тий, тэр олон хүнээрээ хүрээлүүлээд тэр олон хүн нь тойрсон. Олонтой байсан. Тий, тэр олонтой байсан хүн чинь хүн болгоо ингээд тэр маань өд болох гэж ингээд бүгд л цуглараал ингээд ийм олон хүмүүс цуглараал. Тэр хүн чинь нэг энэ ертөнц хорвоог орхихдоо нэг өөр. Дэрэгдэн цогцох бараг хөнгөө шахав орхих хорвоог орхих хүн нэг өөр. Хамгийн гол нь л ерөөсөө тэр нөгөө олон дотор байж олонтойгоо ингэж ганцаарчлыг мэдрэхгүй, жаргалтай үедээ жаргал аваалцаа, зовх үедээ зовлонгоо аваалцаад ингэ ийм амьдралаар явсан хүмүүсийн одоо харамсах зүйл нь арай бага юм шиг надад санагдаад байгаа байхгүй юу? Аа нөгөө хэд хүмүүс маань болохоор ганцаарч байсан хүмүүс маань насрах дээр ингэж тулах юм бол ингээл бараг л тэгчгүй чавда ингэчгүй чавда гэсэн юм айгүй ихтэй. Тэгэл хүн ер нь хэцээс яг юунд харагдах хүний сэтгэл, бусдын сэтгэл зүрхэнд бусдыг одоо баярлуулах, бусдыг ер нь ингээл бусад гэсэн олон тунд цайшгүй ингээл холбогдоод байгаа сте. Тэгэл би энээс улбаалал ингээл бодоол за ерөөсө явж явж ийм хөгжил сайтай одоо чухмал одоо нөгөө нэг хүнийгээ боловсруулаа хөгжүүлээд одоо баг мэрсэн юм шигтэй мундаг сайхан хөгжилтэй ой соёлтой орон соёлын сурцгаа юм сурцгаа гэл ийм л юм хандаад идэг энэ орны хөрсөн дээр соёл дотор нь 30 жил 40 жил 50 жил амьдарсан энэ хүмүүс яагаад соёлоо алдахгүй байгаа юм бэ? Яагаад энэ хүмүүс энэ өөрсдийнхөө гэр бүлсийг энэ байдлыгаа байнга бахархаж ярьд юм бэ? Яагаад энэ хүмүүс буцаад их нутг руугаа байнга тэмүүлд юм бэ? Энийг бүхнээс ингээ харахаар ерөөсөө эднэрт явж явж хүмүүсийн бидний хоорондын харилцаа олны дунд байна аа, олонтой байна гэдэг чинь өөрөө маш сайхан юм байна аа. Тэнгүүд одоо нөгөө шивэдүүд ч одоо өөртөө ганцхан шивэд хэлэхгүй нь Европынхан тий. Бас сүүл рүүгээ ингээд өөртөөхөө энэ хүүхдийнхээ хүмүүжил хитрхийн юм хөндий ингээд хитрхийн ганцаараа тий. Хитрхийн бие даа. Биеийн даалгаал тий. Амаа бодсон ч юм шиг тий. Тий. Энэ байдал чинь бас нэг бодлын амар юм шиг боловч нөгөө талаараа ингээд айгүй тийм бас сонин санагдмаар болохгүй тий. Тэгэхээр зажигш айгүй харамсалтай амьдралч юм шиг санагдаад. Гэтэ яг хүн болгоны сонголт. Энэ бол амьдрал да. Ганцаардж амьдрахыг хүсэж гэнэ үү? Ганцаараа амьдрахыг хүснэ, гэр бүлээрээ амьдрахыг хүсэж гэнэ үү? Эсвэл одоо тий яг энэ европ стилээр хүмүүжиж ингэж явах амьдрахыг хүс. Энэ бол зөв хүн болгоны сонголт. Зүгээр л Монгол Монголоос ирээд удаагүй 4 5 жил болсон би. Тэгвэл хамт ажилтдаг нэг хідэн гээл нэг 30 40 жил амьдэрсэн хүүхнөө дундахын байдлыг анзаараад ингээл дотроо бодож байгаа л бодол маань юм байна гэж. Гэтэл одоо би одоо хүүхд төрүүлээл энд хүүхд маань энэ өсвөл ингээд монгол хэлийг сурахын тулд яах вэ? Соёлоо сурахын тулд яах вэ? Аа тэгээ эргэн тойрны хүмүүс хэл усаа хэрэг сургасан байгаа байлээ хүүхдүүдэд. Хүүхдүүд нь Монгол Чингистэй Чингисийг л одоо мэтгэл хаалта. Ер нь Монгол улсынхаа талаар хэр мэддэй юм бол ерөнхийдөө хин гэдгийг мэдх юм болоо. Тэгэл ер нь Монгол улсынхаа Монгол хүний гэр бүлийн давуу тал те энэ юмнуудыг яг эдгээр шиг амбичууд шиг ингэж Монгол хүмүүс маань ингэж ойлгож мэдэрдэг болов уу энэ гэж дотроо бодож байгаа байхгүй. Манайхнаас их саах юм зөндөл байгаа штэ. Асуудалтай хот дотор л проблем үүсэл бомбон гэдэг болохос шир. Монголд ч чинь очивол бидрэл мартаал ингэж байгаа болохос шир.
дээр үд жоохон баг тэгдүүлсэн мэт. Одоо нөгөө нэг замын хүн явж байгаа л замын хинийч чамаагүй айлд ороход хүн байхгүй байл ороод гэрээсн цай чанж уугаад. За Монголын талаар яригвал одоо энэ чип дээр ярих гэж байгаа сэдэн байл бүр далигаа явчих гэдэг. Зүгээр одоо чиний ярьсан юмн дээр өнөөдрийн за гамбичид бол одоо тий шивэдэд энэ шивэдийн нийгэмд 20 30 жил за зарим бүр 50 жил амьдарч байгаа штэ. Амьдрахтаа өөрсдийнхөө энэ өв соёл хилээ алдаагүй ингээд дараа дараагийнхөө үедээ ингээд уламжлуулаад ингээд яваад бай чадаад байна. За тэгвэл эргээгээд бидний Монгол үндэстэн байна те Монгол үндэстэн байна яг гамбиш ингээд байж чадчихэв үү гэдэг дээр бас ингээд бас нэг энэ яриага үргэлжлүүлэе гэж би бодод байна л да. За тэгэхээр өнөөдөр бол яг өнөөдрийн үед яг энэ цаг мөчид бол шивэдэд бол бас Монгол хүүхдүүдэд их хэлийн зааж өгөх их соёлын энэ хүүхдүүдэд шингээл гэж үлдээхэд бас тус тухын болох гэж энд бас нэг хэрэндээ бас хэдэн улсууд бас зүтгэж байгаа. Тэдэр бол маш мундаг, тэдэрт бол бүр баярлаад байгаа тий. Монгол сургуулаа нээгээд өгсөн тэнд Монгол хэлийн зааж гин, Монгол соёлын зааж гин хүүхдүүд энд төрж өсөж байгаа. Энд бүр багаас ирсэн хүүхдүүдэд. За тэр хүүхдүүдэд ингээд тэнд байгаа хэсэг бүлэг хүмүүс ингээд өөрсдийнхөө амьдралын цагийг зарцуулаа, хэлийн заагаад ингэж яхад эргээгээд гэрт нь очиход аав ээж нь миний бодлоор түлхүү яг тэр монгол хэлээр ярихгүй дахиад шивэд дээр нь яриулаад шивэд киног нь үзүүлээл, шивэд хүүхэлдэйг нь үзүүлээл. Ингээд байгаа нь тэдний хийж байгаа энэ хөдөлмөр нь ингээд талаар өнгөрөөд байгаа юм шиг надад санагд. Яг үнэндээ бол одоо тэр гамбигийн ингээд тэр юуг нь ингээд их хэллээ, тэр соёлоо үр хүүхдүүдэд өвлүүлж үлдээж байгаа хэлбэр хийцэн ингээд зүгээр хажуунаас хөндлөнгөөс харахаар гэр дотроо их хэлээрээ ярьж байгаа. Хүүхдээ зуныхаа амралтаар нутаг руу нь явуулж байгаа. Ярээс ийм хитгэл үйлдэлүүдийг эцэг эхчүүд нь хийж байгаа байхгүй. А тэгтэл энд байгаа манай Монгол яг хөө мөнгөний болцоо байдгүй л байх л да. Тэгтэл хүүхдүүдээ энд ингээд зарим нэг хүүхдүүд тасгаар 7 8 жил яваагүй Монгол руугаа Улаанбаатар хот руугаа яваагүй. Ирснээсээ хойш огт яваагүй. Тэгтэл тэр хүүхэд 3 настайгаас ирсэн, 5 настайгаас ирсэн. Тэнгүүтээ ингээд би хэлээд байгаа шүү дээ. Ингээ харахаар Монгол хүүхэд байгаа гэдэг. Сайн уу гэдэг ингээд Монголоор ойлгодгоо зөвхөн шивэдээр дэрдэг. Тэгээд аав ээжсэн хүүе та нар ч Монгол хэлээ мэддэг юм уу инээтрийхэн. Харин тийм ээ. Наа чи одоо Монгол сурахгүй. За зөв ингээд сургууль нь одоо Монгол хэл ямар зааж байгаа ус ингээд сургууль дээр очоод шивэдээр ярьчихж байгаа. Тэгээл энэ ингээд Монгол хэл Монгол юг ингээд алдаад байгаа. Яах яах тийж байгаа болох үү. Энэ дэр ингээд эцэг эхчүүд нь айгүй тийм ингийн хандаад энэ ингийн хандж байгаа за яах вэ ингээ хайж байгаа энэ маань тэр хүүхдийн дараагийн үеэс одоо тэр өсөж байгаа хүүхдээс монгол хүүхэд байхгүй болчихж байгаа хөөе одоо чөө шивээд хүүхэд болчихж байгаа тэр стилээр өссөн тэр хүүхэд чинь том болсны дараа хүнтэй суулаа тэр хүүхэд тэр хүүхдээс гарах хүн монголоор ярих уу ярихгүй шүү дээ ярихгүй Тэгэхээр ингээл ерөөс нөгөө Монгол Тэгэхээр чи ингээд одоо тэр гамби дээр чинь ингээд 4 5 үеэрээ энд ингээд амьдрахтаа яг тэр соёлоо хилээ хадгалаад ингээд уламжлуулаад явж бол манай Монгол 1-р үеийн ирээд 2-р үеэс нь эхлээд тал болоо 3-р үеэс нь эхлээд Монгол гэдэг юм байхгүй болчихчих واخхой. Хүүхдэн тал ингээд Монгол гэсэн сэтгэлгээтэй байгаад хүүхдийнх нь хүүхдээс нь бүр шив Монгол төвч байхгүй болчихчих. Одоо ингээд зарим нэг хүүхдүүдээс би асуудаг шүү дээ. Монголын 100 төгрөгөн дээр хиний зураг байдаг вэ? Мэдхгүй. А тэгтээ шивэдийн 20 корон дээр хиний зураг байдаг вэ? Бүгд мэддэг. Энэ амар харамсалтай байгаа. За тэгээ яг энэ яг юун дээр харамсалтай. Тэр яад энэ сэдвийг ингээд яриад байна уу гэхлээр би гадаадд байгаа бит хоёр гадаадд байгаа эцэг гэхүүдийг шүүмжлэх гээгүй. Биш үүс энийг шүүмж гэж хүлээж авч биш үүс. Би чаар энийг одоо сонсож байгаа манай эцэг гэхүү шүүмж гэж хүлээж авч сонсох юм бол энэ бол ингээ амар том алдаа шүү. Энийг юуэс шүүмж гэж бити хараараа. Энэ бол бид нэр зайшгүй хүний нутагтл амьдарч байгаа бол хийх ёстой үүрэг юм байна. Хүүхдүүддээ бид төрөлх хилийн сургах ёстой. Хүүхдүүддээ бид Монгол өв уламжлал Монгол ёс заншлын хүүхдүүдийнхээ мах цусанд шингээл гэж бид нар ингэж үлдээх. Тэгэхгүй бол таны хүүхдүүд Монгол хүнээс төрсөн шивэд хүн болж л хувраад байгаа юм. А тэгээд бас нэг бид хэд бас эмэлгээр ингэж явж хагаад нэг хятад эмэгтэй тухай сонсчихсэн тий. Хятад эмэгтэй хятад биш ээ. Хятад биш тэр чинь. Хаан хай хөлөө.
Ямар ч Азийн нэг орны эмэгтэй. Яг тэр хятадч бүгд хүүхдүүд хятадаар яг яриулдаг байхгүй. Хятадтай айх. Энд дэлхийн альч өнцөг. Шведийн тий. Швед за би ёстой хятад хүүхэд зөвхөн шведээр яриад хятадаараа ярихгүй байхаа юу ч нэгч хараагүй. Хятадуд байдаг зөндөө байдаг. Хятадуд хүүхдээ тэрхтээ түрээ явж хахад хятад одоо ирлий зүгт хүртэл тэгдэг. Аав нь швед, ээж нь хятад байхад хүртэл аав руугаараа шведээр яриад ээж руугаараа хятадаар ярьдаг. Тэгэд энийг бүр ингээ хараа бүр ингээд бүр яаж ингэж чаддаг байна гэж бодмоор ингээд амар гайхдаг тийм. Хятад ээж нар хүүхдүүдээ ингээд тэр чинь яг хүүхэд ээжигээ дагаад хэл сурдаг гэдэг бүр яг үний юм байна. За би тэрийг яг одоо баталж ярина заяа. За тэгээд хятад ээж нартай хүүхдүүд бол бүгд хятадаар ярина. Тэгэхээр ерөөсөө ямар хэлээр ярих нь гэдэг бас эмэгтэй хүнтэй бас амар хамааралтай байдаг. Ээж гэсэн. Тийм. За мэдээж хэрэгтэй хүнтэй хамааралтай байгаад үл хэцгэн нэмээ чинь гэр бүл аль алинд хамааралтай. За би яг юу ярих гэж байна вэ гэхээр за YouTube-ээр нэг vlog чи галдартай хоёрч гэр бүлийг би одоо мэдхийм байна. За хоёулаа нэг гэр бүл нь болохоор Солонгос их нэртэй. За одоо Америк Солонгос их нэртэй. Аав нь Америк. Америк одоо хар залуу. За Солонгосын Аз жижигхэн охин за нэг хар юм залуу байгаа. За энэ хоёрын дундаас хоёр хүүхэд гарсан. Ирлий зэмийн ингээд борфтор хүүхэд нөхөр нь бүр хавхаар. За тэгтэл тэр хоёр хүүхэд нь яадаг гэж Солонгос ярьдаг. Аавтайгаа англиар ярина. Аав нь тэр эхнэрийнхээ хэл соёлыг хүндэтгээд хүүхдүүдтэйгээ заримдаа аав нь ингээд аялахтай солонгосоор ингээд ганц нэг өгнөд кичэ тэргээл юу юуч гинөө ингээд ярьдаг заяа. Аа хүүхдүүд нь болохоор солонгосоор илүү сайн ярьдаг. Юу солонгосоор ярих нь илүү амар байдаг. Яагаад гэхлээр ингээд нөө влогуудыг нь үзэж яхалаар гадаа ингээд нөө ээж байсан тоглоулаад цаана ингээд 4-5 өөр хүүхдүүдтэй тоглоно. Нөгөө хүүхдүүд бүгд англиар ярьж байгаа штеп. Хоёр хүүхд нас нэр том нь солонгосоор яриад нүг англи өг англиар ярьж байгаа хүүхдүүд донд ч нөгөөт нь ойлгохгүй ингээ гайхаа арай ээж наа нэрөөс тоохгүй ээж нь солонгосоор минийго болгомжтойгаар ээ гэдэгэл ойрлоо нөгөөт нь юм хар ингээ хөөрхөн борчгоростой хүүхд ч тийм тэгсэн мэтлээ солонгосоор яриад ээж таа нөгөөт нь гайгаал арай найзууд нь тэгээ энэ миньээс ингээ харахлаа а э имэн ингээд солонгосоос бас ирж байгаа байхгүй хүүхдүүд дээр имэн буулаа шууд ингээд хүүхдүүд байгаа солонгосоор ярьсан нөгөө хүүхдүүд нь имэт байгаа ямар ч асуудалгүй холбогдож байгаа. Тэр чинь одоо төрөл садан цусан албаатай шүү дээ. Имэн бууж ирлээстэй хүүхдүүдээ сансан шүү хайртай шүү миний хүү зэний хүү гэл ингээд нөгөөд нь бүгдөө ойлгоод юу лээ имэгч юу гэвэл нөгөө солонгосоор имэн тэр гэл толгоогоо тохиол зэ бүр ингээд нөгөө бүхийг л баярлаа баяртай гэж хэлж хэлээ. Нөхөр Хатам ээжигээ хүндэтгээд эрэнгүүт нэгэн солонгосоор ярих гэж хичээгээд алтаад байгаа ернээсээ л ингээл аялахтаа хөөх юм ингээл үгээ хэлэхгээ хичээгээд авах. Эдтрийн ингээл гэр бүлийн нартанаас харсан чинь угаасаа нөхөр нь бол англиар ярьж байна, эхнэр нь солонгосоор ярьж байна. Гэтэ тэр хоёр чинь өөртөөх үндэс үндэснийхээ нөгөө нэг Африк холо ээж хатам ээждээ идүүлж чинь хүүхдүүдэд танилцуулж идүүлж чинь энэ бол Африк хол юм тэргээл. Тэснэ энэ бол солонгос хол гэл ингээл солонгоц хувцаа өмсгөл За энэ чинь мэдвэж. Одоо би энэ дээр чил одоо юу хэлээ л да. Зүгээр энэ дээр ингээд хэлье. Энд чинь ингээд харахаар заяа. Аа гадны одоо хүнтэй суусан гадаадын иргэд те одоо тэр ээжүүд нь солонгос хүн гэхэд чинь те хүүхдүүдтэй солонгос соёл энийн ингээд тэр Америк руу юу уусахгүй шүү дээ. Англи хэл рүү. А тэгтэл манай монголчууд яагаад гэдэггүй эсрэгээрээ яваад идэг. Хүүхдүүдээ аль болох одоо шивээ түнтэй суусан одоо тэр ээж юу монголчуудыг ингээ харахаар ингээд хүүхдүүдээ монгол хүүхдүүдтэй тоглуулах жоохон дургуй ч юм уу монгол хүнтэй уулзуулах дургуй аль болох шивээдрүү л ингээ түлхээд идэг. Өөртөө ч гэсэн монгол хүмүүстэй уулзах жоохон дургуй. Өөртөө хүртэл ингээл ерөөсөө шивээд найз шивээд сэтгэлээр амьдрах дуртай. Тэгээ монгол найз нөхдөй байх нэг тийм сонирхолгүй бас тий. Тэр нь бас анзаарагдаад байдаг. За тэгтэл дахиад нэг гэр бүл зээ. За дахиад влог чи. Яагаад ингээд идэв би гайхаад идэв. Нөхөр нь солонгос. За. За тэр хоёр бүр ингээд Америкт маш олон жил амьдарсан. Нөхөр зүгээр ингээл зүгээр л устаас одоо англиар яриа л яг тэд нар шиг сэтгэл ингээл яа. Тэгтээ солонгос залуу хар хүүхэнтэй суудсан 6 хүүхэдтэй. Та. За тэр хэд настай гэж үсрээл 30 настай. Өөн цэц. 30 гарна л настай юм лээ. Аа тэр залуу бол үнэхээр залуухан залуу. Эмэгтэй нас залуу. Тэр хоёр хоёлаа ингээ 10 жил байхад бүр танилцаад ингээ суусан хоёр маш олон хүүхэдтэй. Аа тэгээд хүүхдүүд нь өдөртөө гэрте юу идэх гэж солонгос хөглөнг ингээ нууцдаг. Өөн цэц. Тэгээд ээж нөгөө нэг ганц зүг өгнөдийн хүүхдүүдээс асууна. Миний хөө энийг өгсөг энэ гэж асуусан. Нөгөөх нь яа тэр үг нь хэлсэнэ. Баяртай гэж юм. Тэр гэл ээжтэй ингээл заа. Англиар. Тий. За ингээл ойр зэрэгнүүд ингээл аав нь солонгос байхад тэгээд хүүхдийнхаа нэг насны төрс өдрийг солонгос стилээр тэмдэглээд хүүхдүүдтэй кимонод кимононуудын бас өмсгөө. Кимоно биш. Кимоно гэдэг чинь Японы хэлээд байгаа. Аа за тэгвэл тэр нөгөө дэйлиг нэг хамбук. Хамбугийн өмсгөө. За ингээ энэ бүхнээс ингээ харсан чинь яагаад
Одоо жишээлбэл яагаад хүүхдүүдэд заавал солонгос хэлийг сургаад байгаа юм бэ? Яагаад африк соёлыг сургаад байгаа юм бэ? Нэг л юм шууд ойлгосон. Яг имэн онгоцны бодол дээр буухад би толгоонд жим гэж орчирч байгаа юм чи. За. Ерөөсөө л имэн өгөө өөрийнхөө ихчдүү, өөрийнхөө хамаатан саадан тий, өөрийнхөө хайртай дотны хүмүүс нь мэдээж л одоо ганцаархнаа тэр Америкт амьдраад байгаа биш штэ. Тэр солонгос хүүхний чинь хамгийн баг талан төрчтэй солонгостой байгаа штэ. Тэдэртэйгээ хүүхдээ холбогдуулж харилцуулахын тулд өөрийнхөө энэ ураг садны юм хамаг юм аа ингэж ойлдуулж холбоотой байхын тулд зайлшгүй хэл хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдүүдээ хэрвээ солонгос хэл сурахгүй тэр чигтээ англиар ярьдаг байсан бол тэр хүүхдүүд имэйтэйгээ контактлж чадахгүй шүү дээ. Тийм шүү. Тэгэж яг тэр одоо имэйтэйгээ сайхан харьцаатай байгаа шиг. Аа. Тэгэхээр ерөөсөөл эргэл юу л болоо илээ? Заавал тийм муухайгаар бодчихгүй шүү дээ. Аа. Иргэд нутагтаа очих хамаатан садан дээр ихчдүү дээрээ ээж аавынхаа одоо хайртай дотны хүмүүс дээр очиход зүгээр асуудалгүй хэл нэвтрүүлж чадах зүйл бол ерөөсөө үн хэл соёл. Мм гэж л ойлгосон. За. А тэгэд би бас нэг иймийг сонсож ирсэн. Энд одоо бас нэлээд гудцсан. А тэгэд бас тийм хөх бас нэг 10 жилийн хөхтэй уулзаад ингээд бас монгол хэлээр айгүй муу ярьдаг. Тэгэд яагаад монгол хэлээ сураагүй юм бэ? Яагаад ингээд энэний талаар ингээд нэг жоохон яриа өдөөд ингээд сурсан чи ингээд монгол хэлийг заавал сураадах шаардлага байхгүй. Яагаад гэвэл би өөрөө монгол хүн учраас би өөрөө байгаа нь монгол хүн. А дэлхийн өөрөө ингээ глобалчлагдж байна. Дэлхийн өөрөө нэг хэлээр ярьж байна. Би бол шивэд хэл англи хэлийг сайн сурцсан байх хэрэгтэй гэдэг тийм бодолтой тийм хүүтэй би таарлаад ярьжсэн л да. Тэгэд би нэг ч одоо тэр хүүхдийг мэдээж тэр хүүхд тэгж л бодож байгаа тэр хүүхд л зөв шүү дээ. Тий. Би өөрийнхөө бодлыг тэр нь тулгах одоо шаардлага байхгүй яадаг вэ? Тэр хүүхдийн л өөрийнх нь энэ зөвөө гэж явж байгаа учраас тэг би ингээ эргэ бодохгүй юу энэ хүүхэд юу хэлж вэ? Үнэхээр энэ хүүхдээ хэлж байгаа зөв үү? Дэлхийн үнэхээр глобалчлагдаад дэлхийн нэг хэлээр ярьж байхад би заавал тэтрээс ингээл тасрах гал үсрээд нэг хэдхэн сая хэд ярьдаг хүмүүсийн хэлийг заав сурах ёстой яг дөгөл чи тэр хүн ухраас гэж тулгах ёстой юу үгүй юу гэд ингээ бодоод үтсэн чинь яа гарахгүй л бид одоо монгол хүн Монгол гэдэг энэ улсыг оршин тогтнуулахын тулд хэлэл хамгийн чухал юм бэл. Одоо ингээд жишээ нь би бодож байгаа хгүй. Аа би одоо жишээ нь шивэд хүүхэнтэй суугаад ингээд хүүхэдтэй болоод ингээд үргэлжлээд ингээд явахаар хэлийг сурахгүй байх юм бол тэр чинь ингээд шивэд хүн болчихно шүү дээ. Шивэд аль хэлийг сурсан, аль хүүхэд аль хэлээрээ одоо эхлэлээ болгосон бай тэр улсын л юу болчихж байгаа байхгүй сэтгэхүйгээр болоод ингэж чинь тэгэхээр чинь ингээд ерөөсөө улс их орны тусгаар тогтнол улс их орныг хоор хооронд нь ялгаж өгч байгаа гол юм чи ерөөсөө хэлэл юм бэл хэл хэлийг дагаад юу орж ирэхээр соёл орчихж байгаа тий адилхан солонгос хятад заримдаа ингэ чив тэр дийлийнх нь ингээд явж байгаа чинь доор хят туу гэж асуугаад байдаг тэгтэл бит хоёр адилхан хятадтай адилхан зүсцарэтэй байна. Адилхан хятадтай адилхан جنس адилхан хувц өмс чинь тий. А бит хоёр хятадаас бит хоёр хятад биш ээ гэдгийг юугаараа тэр хүнд баталчих вэ гэхээр хэлээрэл баталчих гэж байгаа юм. Тий. Тэмэл бил. Харин тий. Тэгэхээр их хэл үндэсний хэл үндэсний соёл уламжлал гэдэг чинь тэр хүний ер нь ямар ухсаа гаралтай ямар байсан бэ гэдгийг чинь л гол нотолж өгч байгаа зүйл юм байлээ гэдгийг энд ирээл бүр аягуусаа ойлгож авсан. Тэгэхээр би одоо энд таарлцсан, энд амьдарч байгаа эцэг эхчүүдтэй бүр чин сэтгэлээсээ гуйяа. Та нар үнэхээр л өөрийнхөө удам мөхсөг одоо яг энэ өөрийнх нь үр хөвгтийнхээ энэ үеэсээ эхлээл хөвгтүүдээ шивээд хүн болгоё гэж шивээд удам мөхсөгээр би өөрийгөө овгуулж залгая гэжэвэл хөвгтүүдээ хамаа л шивээд дэрэн сургаа. А хүүхдүүдээ монгол хүүхдүүдээ монгол чигээр нь үлдээе гэж бодож байгаа бол монгол хэлээрээ гертээр хүүхдүүдээ монгол руу ядаж цуных нь амралтаар нь аваачиж монгол их соёл монголд нь амьдруулж ээ гэж хэлмээр байгаа. Зөв. Зөв шүү дээ яг гоо. Гэтэ энэ тийм бодолтой аав ээж байхгүй л ахал та тий. Хүүхдээ за одоо би өөрийнх нь надаас төрсөн дөрж бат гэдэг хөөхтэй өөрөөрөө л одоо монгол гэдэг нь ухсаага таслаа шивээд болгоё гэж бодож байгаа аав гэж байхгүй л байна тийм биш бүгдэнд нь хайртай ээж аав найс нөхөд одоо бүхэл одоо нандин хүмүүс маань монголдоо ингээл байж штэ хамаатан садан бүх хүмүүс тэтэр тагаа нэвтрэлцэх хамгийн гол зүйл бол хэл штэ т
Тэг хүүхдүүд маань тэр хүмүүстэй холбогдож чадахгүй, ярилцаж чадахгүй. За би зүгээр л нэг жишээ ярья. За. За одоо ингээд би ингээд энд нэг за нэг цэцгээ гэл хүүхэн энд дорчоогийн нэг хүүтэй ээжэ гэж бодъё л да. Аа. За тэр хоёр хойлох надад ээж нь амар завгүй ажиллаад хүүхдээсээ дахиад 2-3 хөр хүүхд гаргаж амжаагүй лээ л гэж бодъё за. Хэрвээ хүний амьдрал юу гэсэн таашгүй. Тий. Хэрвээ тэр эмэгтэйд ямар нэг асуудал тохиолдоод нас урал тэр хүүхд яах вэ? Тэр хүүхдийн Шведэд өргөдөө Шведэдлэр амьдрах уу эсвэл энэ ч гэсэн ард нь ингээд зөндөө ээж аав ихч хамаатан сатан тэр хүүхдийн төшөө тулах зөндөө олон хүмүүс ингээд Монголд бол байгаа тий. Манай монголчууд бие биенийгээ яаж хайрлаж хамгаалж явдаг вүлээ. Тэгэхээр хамгийн наацхан зүгээр тэрийг л бодох хэрэгтэй юм санагдт юм надад л. Тэрний чинь төлөө ингээд хүүгийн чинь төлөө тий. Энэ Шведүүчийг яг нь хуйлаараа биш юм аа гэхэд чин сэтгэл чин сэтгэлээсээ өсгөөд ээжийн оронд ээж болчих. Станыг ардаас нь бүрэн хамаг хөлс нусаа туслуулаад зүтгэх тийм сэтгэлтэй нөгөө ахыг чи ээж аав нь тийм хүмүүс нь бол Монгол хэлээр нь Монгол тийм тэгэхээр заавал муу юмар бодохгүй маач гэсэн. Ерөөсөө л ар гэр хамаатан садан юу ятга ингээл бол хамгийн чухал зүйл бол хэл. За би бол тэрэн дээр маш сайн энийг бол ойлгосон. Тэгэд анх бол ерөөс нь ихсээ ойлгохгүй ээжлтэй. Тэгэл анх хэрчээл ингээл гадаа дээр ярьж байгаа хүмүүс мөгтөд яагаад ийм бодол хийчих төрж байгаагүй. Мм. Ингээл хүүхдүүд энэ төрчгийн талаа дадар шивэд мэдэр ээлээ англи мэнглэр ярангат надаа ингээл воо ямарлаа гэхээр тий. Нэг надад тийм амар тийм сонирм байнам бол санагдахгүй сохгүй дөнгөж анх өөрөө ирчээд хэл айд сурах вэ гэж авчихсан юм чи. Оо тий хүүхдүүд нэм хэл сайт авчи хүүхдүүдтэй жоохон ярьж хэлээ сайжруулдээ билүү аварга тэгж өгдөө. Тэгээ одоо сүүл рүүгээ ингээд шал өөрөөр харж эхлэв. Оо энэ чинь юм байна тийм байна гэл яг. Олон үндэсний хүмүүсийн дунд амьдарч байгаа бид нар чинь бусдынхаа үндэсний яагаад эднэрийн тойрохгүй ингэж байгаад байна? Яагаад өөрөөсөө хэлийг хадгалж таа байна? Гэл ингэ. Тийм шүү дээ. Одоо энэ шивэч тест дэлхийн өнцөг болон бүрнгээс бүрээс ирсэн улсууд гэл одоо амьдарч шүү дээ. Одоо жишээ нь одоо манай ээж ангид 20 хэд хүүхэд одоо хүүхэдч гэж дээ ээжийн үеийн хүмүүс цуглаад хичээлээ үзэж байгаа нь 11 орны хүн биш тийм. Харин тийм. 20 хэд хүн дотроос тийм. Тэгэхээр чинь ингээд дэлхийн өнцөг болон бүрээс ирж байгаа улсууд энд ингээд олон жил за хамгийн их одоо удаан жил амьдарч байгаа миний сонсноор Финляндууд энд одоо маш удаан жил одоо тий суурьшч амьдарч байна. Тэгэхэд тэд нар бас бас Финляны хилээ хадгалаад тий энд чинь уусаагүй байгаа аахгүй юу. Тэгэхээр манай монголчууд ерөөсөө ингээд амар хурдан уусаал хүний ерөөсөө ингээд нэг хоёр дахь үеэс эхлээл ингээд одоо уусаад ирчихэж байна. Өөрөө ирлээ. Тэр ирсэн хүнээс хүүхэд төрлөө хүүхэд нь тал Монгол байгаад тэр хүүхдээс нь одоо тэр тал Монгол гарсан тал Монгол хүүхдээс чинь дахиад хүүхэд төрөнгөө тэр нь бараг 100% шивээд болох гэж байна. Тэгэхээр манай монголчуудаас зөвхөн шивээдэд юм байна. Тэгэхээр бас бусад оронд амьдарч байгаа тэгээд тэр тусмаа ингээд суурьшиж амьдрна гэсэн тухайн тэр орондоо суурьшиж амьдрна гэсэн бодолтой усууд их юм болвол энийгээ сайн бодоорой. Тэ? Удам мөксөөгөө Монгол гэсэн үндсэн одоо энэ хэл соёл энэ бүх юм а яг л өөрөөрөө ингээд одоо ингээд цэг тавиад дуусгая гэж бодож байгаа бол л тий жоохон харамсалтай байш өө гэдэг юм ийг хэл. А тэгээ бас нэг юм бид нар чинь ягаад Монгол улсыг төрсөн? Жишээлбэл би одоо ягаад Лондонд төрөөгүй? Ягаад би Франц төрөөгүй? Тий шүү дээ. Тий ягаад би Стокгольм чигээд Стокгольм төрөөгүй юм шиг юм тий? Би бол Монгол төрсэн. Тэгэхээр би дотроо ингэж хэлдэг байхгүй. Одоо сүлгүүд л ингэж удаа. Би Монгол төрсэн байна гэдэг чинь. Хүн чинь учир зоригтай л төржил байгаа ч тийм ямар ч зориггүй зүгээр ингээл Монгол их хүнээс төрж байна гэдэг чинь тийм. Удааны үзүүр дээр тогтдог нэг шиг нөгөө удааны зүүнний үзүүр дээр тогтдог нөгөө олон удаанаас нэг л тогтоод байгаа шүү дээ. Тэр шиг тийм ховор тохиолоор хүн болж төрн төрхтөө бүр явж явж Монгол улсад ингээ мэдлэлч. Монгол их хүнээс Тэгээ Монгол их хүнээс Монгол тэр эмэгтэйгээс төрчихжээ. Тэгэхээр би бол дотроо одоо ингэж бодож байгаа хгүй. За би ерөөсөн Монгол төрсэн юм чинь. Нэг л би надад үүрэг байгаа. Жишээлбэл швед хүн шведдээ төрж байгаа л эднэр чинь ингээл швед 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 гэж явна тий. Би бол Монголд төрсэн юм чинь. Монгол хүний хавьд би өөрийнхөө дураараа хүснэрээ амьдарч болно. Хүн хүний өөрийнх нь сонголт. Би бол өөрийнхөө төлөө өөрийгөө баясгах гал зөвхөн өөрийнхөө төлөө амьдрах бол амьдрна. Угаасаа тэгж амьдарч байгаа. Гэхдээ давхар нэг зайшгүй бид нар 3 сайхан хүмүүст маань тус тусд нь ингээд нэг Монгол гэсэн нэг жоохон үүрэг байгаа юм шиг л над санагдаад байгаа хгүй. Монголын төлөө гэсэн үүрэг. Тийм. Монголынхаа төлөө тийм. Тэгэхээр энэ үүргээ бас жоохон ухамсарлаад нэгэнт л Монгол хэлээр ярьдаг Монголдоо төрсэн ийм сайхан соёлтой, ийм сайхан гэр бүлүүдэд төрсэн юм чинь гэл баттай шүү. Аа наадах чинь би бас ингэж хэлмээр ахгүй. Монгол ихээсэл төрсэн болвол
чи Монгол ямарваа нэгэн үүрэг зорилготой төрсэн байгаа Монголд чиглэгдсэн. А Монгол ихэс чи Америкт төрж болно шүү дээ. Тийм биз дээ. Гэтэ тэр чи Америк болчихж байгаа юм биш үү? Яг дүгээр чи Монгол ихэс төрсөн учраас тэр чи зайлшгүй Монголтой холбогдчихсан. Тэгэхээр Монгол ямарваа нэгэн чиний үүрэг рүү чи Монголд хэрэгтэй болол чи Монгол ихэс төрсөн. Чи Шведэд хэрэгтэй болол Швед ихэс төрсөн. Ингэж л өөрсдөө ойлгох хэрэгтэй. Аа. За тэгэхээр нэмэлтэр сүүлийн хэлэг юм билий. Би өнөөдөр арай л их ярьчих. За нэг юм. За энэ ч spoilerless гэдэг нэг юм телевиз нэвтрүүлэг гардаг. За тэр нь болохоор дандаа өргүүлсэн хүүхдүүдийн тухай нэвтрүүлэг гардаг. Шведэд гардыг. Бас за Данмаркийн юу насаас гардаг. Эдрийг ингээд юунуудынх нь дундынх нь энэ нэвтрүүлэг юм байлээ л дээ. Төсөл болсон. Шведийн нэвтрүүлэг үзчихлээ. За энэ Шведэд бол оо Солонгосоос тухай үед хэцүү байх үед Швед рүү өргүүлж ирсэн маш олон хүүхдүүд байдаг юм лээ. За Тайландаас, Филиппинаас тэргээ зөндөө олон хүүхдүүд наашаа ингээд өргүүлсэн байдаг тийм. Бразилаас, Колумбаас тэргээл хэвээр хаасаагүй ингээд ер нь жоон тухай үед хэцүү байсан орнуудаас Шведэд хүүхдэггүй тийм. Айгүйх тийм хүүхдэггүй юм гэрүүлүүд байдаг гэсэн учраас айгүй хүүхд өргүүлсэн байдаг. За тэгэхэд энэ нэвтрүүлэг 1-2 дугаартай энэ нэвтрүүлэг биш. Амар олон дугаартай тийм. Тэр хэмжээгээрээ цоврал амар олон заяа. Тэр хэмжээгээрээ өргүүлсэн хүмүүс байгаа. За яагаад энэ хүмүүс нэвтрүүлэх ороод байна гэсэн чинь өөрийнхөө төрсэн эцэг их, өөрийнхөө төрсэн нутагтаа очих, өөрийнхөө унсан газар боёо одоо нэ имлэгээ очиж үзэх, төрсэн эцэг ээж аав, тэр ээж аав нас орсон байвал өөрийнхөө цусны төрлийн хамаатнаа олохын тулд тэр нэвтрүүлэгт ханддаг. Төмөн олон захаан дундаас тэр нэвтрүүлгийн багийнхан шүүж агаад хамгийн сэтгэлд нүрсэн захаагаа сонгодог. Тэгээд жишээлбэл нэг удаа би бүр Солонгосыг үзээ бүр өгтлээ үйлжсэн. Тэр хүүгээ Солонгосод тэр хүн Солонгосд нэг удаа яжсан. Очиж исэн өмнө. Тэгээд дараа нь Солонгосд ингээд хоёр удаа очихдаа бронксны бодол дээр буугаад ингээд нөө Солонгос удамжаар ингээд явж байгаа хүмүүс зүрж өнгөрч байгаа тэр мөрийг ингээд хараад инээ гал ингээд нэг нөхтлөгч нас яасан гэдэг чинь зүрж өнгөрч хүн болгонд надтай адилхан царайтай хүмүүс яваад надад амирх гой санагдаад байна гэлээ. Бүр тийг сансан. Тэр хүн тэр залуу ерөөсөө Солонгос нэг ч амьдраагүй. Тэгээд насан туршдаа энэ Шведэд амьдэрсэн. Тэгсэн хэрнээс Солонгост буучаад тэгж баярлаад байв л яах вэ? Бүр тийм амар. Бүр тэгэхээр цуснд нь аваа. Тийм цуснд нь. Тэгээд баярлж баярлаад ээжгээ хайсан ч ээж нь алдахгүй, аавыгаа хайсан ч аавыгаа алдтдаггүй. Нөөдөгч нь ойлаад ээжгээ заавал олно гэд. Нэг ч ээжгээ хараагүй зүгээр л төрөөл хэдэн сар таахт нь өргөлцөн шүү дээ. Тэг яагаад тэр ээжгээ тэгж хайгаад байгаа юм? Яагаад цусны тэр бүр тэр ингээ заавал олох гэдэг. Би хаанаас олбаатай би хин хинээс их өсөртэй би бүх юмыг мэдмээрэн гэдэг аахгүй. Явсараад аавыгаас чи аав нэг тийм одоо кинонд гардаг шнийг тийм нэг жоохон танхаатай те одоо ахаа тэргээ нэг тийм амар юм биш тэр шиг амар аахгүй те. Тэгээ аавыгаа олоод тэгээ нөгөөтгчээсээ ойлаад аав нь хүүхдтэйгээ мэддэг. Тэгтээ нөгөө нэхнэрэн дээр үе цалаа тэгээ хүүхдээ өргүүлж өргүүлсэн. Тэгэхнэрэн цалаа бүр олон жилийн дараа насварцсан энтерэс болохоор а хүүхд мөхтийн талаар тэгээ нөгөө шин суусан гэрүүлд огт хэлээгүй. Тэгээд дахиад хүүхдтэй болсон. Тэгээд нөгөө залуу чинь ингээд хүүхд мөхтэй бүр баг марцсан байсан чи гинэт ингээд шивэдэс гээл аавыгаа хайж ингээд явсаар гал нөгөө өргүүлсэн бичгээр амтайсан хайж явсараа төрсөн имлгийг нь орж үзээ. Имлгийн ороод өөрөө бие нүрээн төрсөн байж тайл гэд ойлгох юм. Тэгээд тэр имлгийн нүртэл сэтгэлд нь гэж үгээд авахгүй. За явсараад аавыгаа олоод аавыгаа олсон ч хоёулаа нэг л ярьж чадахгүй. Хам нэвтрэлц чадахгүй байхгүй. Гэхдээ зүгээр л ингээл нүдэрэ хараал ингээл уйлаа тэмрээл ингээл би чи бүрсэнэр тэр их чи дагаал үзээл уйлж өгч байгаа юм чаа. Тэгэл аав нь уйлж үйлчсэн аа. Чи ганцаараа биш гэдэг нь солонгосраа хэлээд нөө хүн хайжуд нь орчлуулаад аа. Чи ганцаараа биш чи дүүтэй гэл ингээс нөөдчсэн бүр ингээл хамрын ширх ингээл сарталцал баярлал. Тэгээд дүүг нь авчираад дахиад нэг эргэтэй дүүтэй. Тэгээд дүүгтэй нуулзуулаад тэгээд ингээд аав нь өөрөө хэлээд тэгээд чи ингээд одоо энэ хорвоо өнөөдрөөс эхлээд чи ингээд энэ хорвоо ертөнд дээр хичнээн чи ингээс хаав ичтэй би аав ичсэн амар баярлж байна. Гэхдээ чиний цусны төрлийн аав чинь ингээд байгаа. 40 насаа гаш шүү энэ хорвоо дээр гэд ингээд нөө залуучтай нэрэ бөөм баяр одоо тэгээд нэвтрүүлэхэд босч байгаагүй. Тэгээд би энэ үзчихээд үгүй ерөөсөө хичнээн өргүүл яваад 30 40 жилийн дараа өөрөөс хайсраа аавыгаа олоод төрөөд ирчих жоох байхгүй. Тэгэхээр эндээс харахад тэгэл хүний үнэндээ сүгсаа, унсан газар, унсан газар гинх, угаасан ус гэдэг чинь эцэг их тий. Тэгэхээр бид нар яаж ч хүсээд их нутгаа одоо ингээд өргүүлээ бүр тий, хувь тавилангаар ингээд явцсан ч гэсэн буцаад хайсраад ингээд буцаа юм дээр холбогдоод төрөөд ирж байгаа нь ингээд тэрийг нарчсан гоо надаа ингээд
хүн явж явж яаж төөрч самуурч бодлож явсан ч гэсэн эргээр их нутгаа санаад яаж ч өөр соёл дуусаал те гадны соёлыг шүтээл ингээл өөр тийш явал гэсэн ч гэсэн явсаргаад буцаад ойлал ирэх юм биш үү те гэж тодруу. За тийм сонтой. За тэгээ өнөөдрийн төвшөөгийн подкаст энэ түрээд өндөрлж байна. За тэгээ бид хоёрын сонгож авсан ярилцсан сэдв та бүхэн таалагдсан байх. А тэгээ та бүхэн бас бид хоёрын подкастны дор өөрсдийнхөө яг энэ сэдвийн одоо хүрээнд үзэл бодлоо илэрхийлээрэй. Ер нь бидний цаашдаа яг яах ёстой юм? Цаашдаа ер нь яаж амьдрах ёстой юм? Тэр дундаа гадаадд байгаа гадаадд одоо олон жилээр суурьшиж амьдрнаа гэж бодсон бүх амьдралаа одоо яг энд л одоо амьдрахаас өөр аргагүй болцсон ч гэдэм үү те. Тийм усуд тэр тусмаа үзэл бодлоо сайхан чөлөөтэй илэрхийлээрэй. Ер нь бол бид нар яг яах ёстой юм те. Тэгэх юм бол бид биенийхээ одоо энэ үзэл бодол энэ одоо сурж мэдсэн зүйлээс өшөө бас цаашаага нэг нэг алхам хийж өнөөдөр бид хоёр үзэл бодлоо хэлж чинь магадгүй энийг сонссон 100 улсууд өөрсдийнх үзэл бодлыг энэ доор бичих юм болвол бас яг яах учраа олохгүй байгаа хүүхдтэд яг яаж монгол хэлийг монгол үг уламжлалаа үлдээх монгол гэсэн одоо тэр одоо амгчлын төрүүлхээ мэдхгүй байгаа тэр эцэг эхчүүдэд бас нэг талаар бас айгүй гоё тийм чиглэл өгч магадгүй шүү. За тэгээ та бүхэн өөрсдийнхөө үнтэй сургамж үнтэй мэдэж авсан зүйлсүүдээ энэ дор харамгүй бичээрэй. За баярлалаа. Тэгээд өнөөдөр дөлгөөнд бас энэ сэдвийг сайхан сонгож ярилцсанд маш их баярлалаа. За тэгээд өнөөдрийн сэдвийг тухлан сонсон та нартай маш их баярлалаа. Тэгээд сэдвүүдээр бид хоёр бол 100% батлагдсан. Одоо өөртөөхөө ингээл үзэл бодлыг та бүхэндээ тулгасан зүйл болоо. Ахтаа ахгүй. Тэгээд та бүхэн энэ зүгээс авах гэх юм байна. За баярлалаа.